Дөнгөж саяхан бид нар төрөл сүнсүүдтэй чухал талаар баримт бодлого батлсан байгаа. Тэн дээр 2014 оны байдлаар үйлдвэрийн аргаар бэлтгэсэн мах бол нийт одоо хэрэгжилж байгаа махынхаа 6.8% л байгаа. Цаашд энэ 2020 онд 26%, 2025 онд 43% төрөгнө гэсэн зорилтыг бид нар баталсан. Тэгэхээр одоо байгаа одоо мах боловсруулах үйлдвэрүүд маань 41 үйлдвэр байгаа. Тэрнээс байнгын үйл ажиллагаа явуулдаг 19 дэх үйл ажиллагаа явуулаагүй 11 банкны верцэнд 10 үйлдвэр байгаа. Тэгэхээр энэ үйлдвэрүүдийн үйл ажиллагааг хэвээ явуулахад нь дэмжихээс гадна нөгөө талдаа бол бид нар олон улсын стандарт шаардлага хангасан махны үйлдвэрүүдийг ялангуяа хил орчмын бүс нутгуудад байгуулах нь зүйтэй байгаа маа. Энэ асуудлаар бол хятадын эхний одоо 500 саяын зээлэн дээр бол яригадаад 2012 оны 12 сарын 12-нд мах боловсруулах 12 үйлдвэрийг барьна гэдгээр үйлдвэр хөдөө аж ахуйн яамны төрийн нарийн бичгийн дарга хятадын одоо тал хоёр нь хоёулаа бүр гэрээгээ байгуулсан юм билээ. Тэгэд энийг байгуулна авна гэчээд 500 саяас бол орж чадаагүй үлдсэн. Тэгээд энэ тэрүүн мэхт нь оруулах нь хэрэгтэй байгаа маа. Тэгээд энэ дээр бол хаана вэ гэдэг дээр бацагтгшүүний асуултанд хариулъя. Энэ Баян Хонгор аймаг, Говь Алтай, Булган, Дундгов, Ховдын Мөсд гээд Дарханга Өндөр Улаан, Хинтийн Бачрээд, Төв аймгийн Лүүн гээд Увсын Өндөр Хангай, Хөвсгөл, Баян Үлгийд Орнот гээд энэ 12 аймаг хил орчмын нутгуудад байгуулагдана гэсэн ийм тооцоотойгоор бүх судалгаа шинжилгээ дүгнэлтүүдийг хийсэн байна. За хүчин чадлын хувьд бол хонь ямааны нийтлэгааны шугам нь бол өдөрт 8 цагаар бодох юм бол 800 толгой. За бод бол 80 толгой 8 цагт гээд гиз дотор боловсруулах харьш толгой шир боловсруулах за яснаа салгах жижиглэх савлах гээд ийм үйлдвэрийн тоног төхөөрөмжүүдтэй за мөн одоо хөлдөөх тасалгаа хөлдөөгч зойр нь 575-ных за лабораторитой дээрээс нь бол хөргөөгч зөөвөрлөх машин бүхий гээд ингээ ажилчдынх нь амрах за 20 ариун цэвэр лаборатори гэдэг энэ олон улсын жишиг стандартыг хангасан ийм 12 үйлдвэр аамаа. Тэгээ энэ дээр бас бид нэр хятадын талтай мах экспорт асуудлуудыг ярьж байгаа. Тэгээ энэ дээр бол өвөр Монгол улсын экспоны үеэр бол 6 тэрүүн юаний мах өвөр Монголын тал импортлын манайх бол гарах тал асуудал дээр махны холбоо хоёр талын махны холбоо санамжч хийсэн. Тэгээ энэ дээр юу тавьж яана гэх зэрэг хэтийн талуулын стандартын үйлдвэр ялангуяа тэдний стандартыг хангасан мах бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрийг шаардлага тавиад байгаа. Тэгээ энэ дээр бол бид нар энэ зээлийн дөрвөлж өснөрөө бас энэ махыг экспортлох боломж олцоог хангаж өгнө. Одоогийн манай махны үйлдвэр хүчин чадлыг бүгдээрэнгийн одоо ажиллуулаач хаанаа хөрөхгүй байгаа. Нөгөө талдаа бид нар хүнсний аюулгүй байдлыг юу үйлдвэрийн аргаар бэлтгэсэн мах бүтээгдэхүүнийг хэрэглэх энэ асуудал дээр маань хэрэгцээтэй байгаа учраас энэ зээлд бол өмнө нь яриа тохирцсон байгаа энэ мах боловсруулах 12 үйлдвэрийг бол 500 саяд орч чадаагүй хоцорсон одоо нэг дөрвөн мянгад нь оруулъя гэж байгаа. Ийм байдалтай байна.